Байж л да юм бэ, хайж гэдэг юм бэ. Би танд гоё Мартын 8-ын бэлэг мэлэг өгөх гээд агч. Ээ та. Hey, сайн байцгаана уу, хаанаа байна. За, ингээ өнөөдөр миний бие цэцэгт мэндчилгээгийн хамт олонтой нийлээд бүсгүйчүүд эмэгтэйчүүдийгээ баярлуулах гэж байна. Яаж баярлуулах вэ гэхлээр гадны нэг айгүй хөөрхөн цэцэг өгөөд байсан юм видео байгаа. Тэрэн дээрээ санаа аваад тэгээ Монгол бүсгүйчүүд эмэгтэйчүүд маань яаж тэрэн дээр реакц гаргах нь уу, тэрийг айгүй гоёор та бүхэнд хөгжилтэйгээр хүргэх болно. Тэгээ видеотойгоо хамт байгаарай. Эхэлцгээе. Шо цоцол шо. Сүн. Дээгүүр нь алхахаар. Хоёулаа гоё бололцоо 30 секундын бололцоо. Юу битгий яагаад? Ой, завгүй биш ээ. Яв яв. Яагаад битгий хичээрээ. 3 сарын 8 сайхан баярлаарай. Эмэгтэйчүүдийн баяр удахгүй боллоо. Тийм. Гоё л гоё л байгаа шүү дээ. Чи зугтаагаал надаас. За, тэгээд одоо баярын өдөр ирж шүү дээ. За, удахгүй болох Мартын 8-ны баярын мэнд хүргэж байна. За, тэгээд манай багийн хамт олноос гоё цэцэг бэлэглэж байгаа. За. Оо, маматай хүнд юм уу? Ямар хөөрхөн юм бэ? За, тэгээ сайхан баярлаарай. Өнөөдөр айгүй гоё харагдчих шүү заяа. Нүүрэн дээр илүү жоохон ажиллана шүү за. <laughs> За, сайхан баярлаарай. Баяртай. Янз юм байна. Сайн байна уу та? <laughs> Зугтаач эгчэнэ шинэ шинэ. Эгчээ. Ээ та. Хүй, сайн байцгаана уу миний дүү нар? Хүй, ой, эмэгтэйчүүдийн баярын мэнд. Дээгүүр нь алх. Бэлэг нүгнөө. Оюутнууд. За. Тийм үү. За, тэгвэл гурвуулаа энд нэг аюун гой зураг авах болчих. Ах нь видеог нь ашиглана шүү за. Камер руугаа хараад хай гээрэй. Аа. За. Мартын 8-ны баярын мэнд. Сайхан баярлаарай. Айгүй гоё харагдчих шүү. Тэгээ ингээл шууд ингээл явж байгаа л шууд сүп гээл тавиал тэгээд эгч дээгүүр нь алхаал сайхан баярлаарай. Энэ дээгүүр нь алхаарай. Минь дөө хичээлээ тарч явж байгаа юм уу? За, ээжд нь баярын мэнд. За. Сайхан баярлаарай. За. За. Одоо зарим нь зүгээр шахаж өгөн заяа, шууд зүгээр шууд шахан заяа. Би хараагүй юм шиг ингээд ингээд худлаа хийж хагаад тэгээ шууд ингэж явж ирсэн шууд ээ сайн байна уу? Яах гачгүй хоёулаа ингэ бүр энэгээр гоё алхах. Хоёулаа яг юм хайрын далайгаар хамтдаа аялж байгаа юм шиг. Үү яа. 3 сарын 8-ны зүгээр зүгээр үнэгүй шүү дээ. За, тэгээд камер руу гараад даллаарай. Хай. Шаха. Шууд шаха. За, шууд ингээд шууд олон явдаг байхгүй хар дээ. Ингээд шууд ямар гоё булган шүлбэ өмссөн юм бэ. За, удахгүй болох 3 сарын 8-ны эмэгтэйчүүдийн баярын мэндийг хүргэж байна. За, оо гоё. За, сайхан баярлаарай та. Хүүхдүүдээс олон цэцэг аваарай. За, тэгээд өнөөдөр бол хамгийн гол нь бас эмэгтэйчүүдийгээ баярлуулад тэгээд ээж нарыгаа баярлуулад ингээд айгүй гоё мүүдийн засах зорилготой явж байгаа. Сайн мэнд үү? Нэш нэш нэш. Юу вэ? За, юм үү дээ. Тайван сайхан уу. Ээжигээ яаж баярлах? Найз охинтой юу? Байгаа шүү дээ. Найз охин байгаа бас яана. Ямар олон хүн цэцэг авч өгөх юм? Найз охиндоо цэцэг өгөх юм ээждээ цэцэг өгөх аль нэгийг сонго. Ээждээ өг. Ээждээ өгөө. Одоо хайж чинь. Одоо сургууль руугаа. Тэгээ дараа нь гэр лүүгээ. Ааха. Чи айгүй хэцүү өндөр юм байна. Тэгэхээр чи би чамд одоо цэцэг өгчихөөс чи сургууль дээр цэцгээ яах юм? Өөр хүнд өгчих гээд шүү. Бариал явна шүү дээ. Бариал явна шүү дээ. Ичих юм уу? Ичихгүй юу? Цэцэг барьж энэс. Аа за тэгвэл мэ. За, ээжигээ гоё баярлуулаарай. Эдгээр чинь бас айгүй гоё юм сэтгэлийн бэлэг байхгүй. Тэгээ гоё баярлуулаарай. Чи яах вэ? Чи битээр цэцгээр. За. За, манай камер руу хараад нэг хай what's up гэж. Hey, what's up. За, ингээд өнөөдөр маш сонирхолтой гоё реакшн видео хийлээ. Тэгээд өнөөдөр маш олон бүсгүйчүүд ээжүүдийг баярлууллаа. Та ч гэсэн өөрийнхөө хайртай ээж, эхнэр, найз охиноо удахгүй болох 3 сарын 8-нд маш сайхан баярлуулаарай. Цэцгийн баглаа бэлэглээрэй. Бүгдээрэнд нь баярлалаа. Манай контенттой хамт байсанд баярлалаа. Like and share. Баяртай. Сэтгэлд шингэж зүрхэнд мөнхөрөх онцгой бэлгийг онцгой хүндээ.